Таныг засгийн газраас Монголд зочлох жил болгон зарласантай холбогдуулан аялал жуулчлалын салбарт онцгой анхаарч байгаа. Тэгвэл Aira Mongolia компани энэхүү бодлоготой уялдсан 20 жилийнх өн дээр Airbus 319 115 агарын шинэ хөлгөө хүлээн авлаа. Ингэснээр Сөүл, Токио, Ханой, Хүүхот, Хятад, Солонгос, Сингапур, Вьетнам зэрэг орнууд руу хямд үнээр нисэх давтамжийг нэмэгдүүлж аялах боломжийг олгож байгаагаараа ач холбогдолтой юм а. Францаас авчирсан Airbus үйлдвэрийн Airbus 319-115 агарын шинэ хөлгөн 143 хүний суудалтай 6000 км-ийн аслалттай 6786 кг ачаа тээвэрлэх чадалтайгаар онцлогтой. Тухайн хөлөглөг явж ирсэнээр Aira Mongolia компани олон улсын аялал жуулчлалын компаниудтай хамтран ажиллах, захиалгад нислэх үйлдэх боломж нэгдчихэ. Тухайлбал Aira Mongolia компани Cruise Tour Mongolia хязгаарлагдмал хариуцлагатай компанитай хамтран Вьетнамын Phuket орол руу 12 дугаар сард 9 удаагийн нислэг үйлдэхээр хамтын ажиллагааны гэрээг үзүүлсэн. Мөн Airman Tour хязгаарлагдмал хариуцлагатай компанитай хамтран бүгд найрамдах Солонгос улсын Янтян хот руу захиалгад нислэг үйлдэхэд бэлэн болжээ. Өнгөрсөн 2022 онтой 2023 оныг харьцуулбал Aira Mongolia компаний нийт нислэгийн тоо 90% өссөн үзүүлэлтэд гарчээ. Мөн дотоод нислэг сэргэж зорчигчдийн тоо 3.4 дахин нэмэгдсэн байна. Airbus 319-115 агарын хөлгийг явуулж эхэлснээр зорчигчдийн тоо 40-50% нэмэгджээ. Энэ онцны өөрийнх нь онцлог нь яаж вэ? Европт ажиллаж байгаа Air France гэдэг компанид ажиллаж байгаа юм онцгойгоо. Тэгээ бид хэд үргэлжлүүлэл одоо Монголын зах зээл рүү ажиллах зорилготой давжсан байна. Авиа компаниудаа дэмжиж чөлөөтэй өрсөлдөх тийм үү бүгдээрээ одоо нисэх боломжийг бий болгож өгснөөрөө агрын тээврийн салбарт үүсэн тийм одоо томоохон дэвшил гарч байна. Цаашдаа ч гэсэн одоо ийм байдлаар манай одоо Aira Mongolia компани бол манай агрын тээврийн бас ховын одоо анхны компаниудын нэг 20 жилийн өмнө одоо байгуулагдсан одоо 20 жилийн үйл ажиллагаа явуулж байгаа. Анх одоо хоёрхан чиглэлд нислэг үлдэж гисэн бол өнөөдөр олон улс 6 чиглэлд нислэг үлдэж, дотоод яг 7 чиглэлд нислэг үлдэж байна. Aira Mongolia хязгаарлагдмал хариуцлагатай компани бүх чиглэлд хамгийн хэмд үнээр тийзээ борлуулах бодлогыг зорж байгаа гэж энэ үеэр онцоллоо. Түүнчлэн тгээс 12 насны аялагчдыг Сөүл, Токио, Хүүхот чиглэлд үн төлбөргүй зорчуулах юм а. Мөн Сөүл, Улаанбаатар чиглэлд 28 кг ачаа тээштэй зорчих урамшууллыг зарлжээ.